2019 оноос өнөө хүртэл цар тахалбаа хүний эрх шов зургийн үтгслэн тасралтгүй зохион байгуулагдаж байна. Цар тахлын хатуу хөлөрийн үед захимаар зохион байгуулагдаж Монгол улс төдийгүй дэлхийн өнцөг булмурт суга хүмүүрт хүрч байсан юм. Анхны шов зургийн үтгслэн 2000 хүнд хүрч байсан бол 2020 оны захим үтгслэн 7000 гаруй хүнд хүрч байжээ. Цар тахалбаа хүний эрх үтгсэлэнд 28 зураачин 55 бүтээл тавигдаж хөлөрийн үеийн хүний эрхийн зөрчил онцгой эмнэлгийн байгууллагын ажиллуудын ажлыг шов зургаар илэрхийлжээ. Энэ үйлчлэн бол нэг онцлог нь бол энэ одоо Amnesty International гэж олон улсын байгууллага байдаг юм. Монгол дахь салбар. Тэр газар бидний ивент тэтгэж одоо бүх талдаар ивент тэтгэж одоо энэ Монголын шов зургийг хөгжүүлэхийн төлөө бас тус нэмэр болж тэтгэж байгаа одоо би их баярлдаг юм аа. Тэгээ тэрний шугам жил болгон ном гарна. Ийм үйлчлэн гардаг юм. Их том хэмжээний үйлчлэн гардаг. За 90 жил л одоо үцгэлэн гарч чадсангүй цахимаар нэг тийм үцгэлэн гаргасан. Тэгэхдээ их олон хүн үздэг юм байна бас цахимаар гаргалаар. Маш олон хүн үзсэн, бараг 7000 хүн үзсэн гэлээ. Яг хүний эрх, тэр хүлэрхийл, тэгээд цар тахлын тэр үеийн хүнд хэцүү байдлыг манайхан хошин шог зургаараа яаж илэрхийлж, яаж гаргасан, тэнд ямар эрх чи өрчлөгдсөн. Энийг маш тодорхой хамруулсан. Яг тодорхой хийх ёстой улсуудынхаа тэр зүтгэл энэ хүнд нойр хоол үлдсэн нь ялангуяа тэр эмнэлгийнхэн онцгойхны хийх хүндийн ажлыг бол бас төдийлөн сайн зарим усуд ойлгохгүй байгаа талыг дүрсэлсэн ийм зург зурсан. Энэгээрээ бол их онцлог байна. Манай зураач тэр бүгд л энэ сэдвэрээ зурцаасан. Шов зураг бол нийгмийн асуудлыг тод харуулж, ёс суртан нийгмийн гажуудлыг хошин аргаар тод харуулахаар онцлогтой юм. Цар тахалбаа хүний эрх үзэсгэлэн 12 дугаар сарын 15-наас 17-ны өдрийг хүртэл хүүхдийн урлан бүтээх төвд гарч байна.